ядаж нэг орж ирж байгаа ах дүүд үр хүүхэдтэй нэг цайны сүйтэй байгаад нэг гараад явахт нь хинээс ч сараа алдахгүйгээр нэг атгах чихээр аваад өчгөр тийм хэмжээнд биднээс тэтгэврийг одоо хүргэж өгөөч гэж байна. Одоо биднээс чи хийдэг юм хийцсэн. Одоо үнэхээр ажил хийх одоо даалгарсан улсад ямар ажил хийх вэ? Та нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Тийм л байна. Тэгэхээр одоо энд одоо хамгийн гол нь энд биднээс хэвлийн баг хурлыг хийж байгаа шалтгаан нь бол одоо биднээс ижил маш олон ахмад байна. Тэднээс энд ирээд үгээ хэлж чадахгүй. 80 гарсан, 90 гарсан тийм хүмүүс байна. Тэднээсийг мань бас харж үзээч. Тэднээсийн дуу хоолойг энд хүргэх юмсан. Биднээс өөрсдийнхөө дуу хоолойг төр засагтаа хүргэх юмсан гэсэн санаагаар энэ хэвлийн баг хурлыг хийж байгаамаа. Тэгээд ахмадуудын тэтгэврийг хасчилгүй шиг бас нэг амьдралынх нь боломжийн хэмжээнд одоо хуучин яг нэг одоо ажиллаж байгаа ажиллаад гарч байгаа хүмүүсийн тэтгэвртээ ойртуулна гэсэн байхгүй. Тэр үл ерөөсөө ямар ч ойртсон юм байхгүй, бүр холдоод. Одоо би бол 96 онд тэтгэврт гарсан хүн. Тэгэхэд миний тэтгэвэр 38,000 тогтоож байсан. Тэгэхэд хүмүүсийн тэтгэвэр 6,000 төгрөг байсан байхгүй юу? Их чинь баг одоо тэр үед чинь би одоо тэднээс баг 6-7 дахин илүү тэтгэвэр авч байгаа. Одоо тэгсэн миний тэтгэвэр доошоо гулсаар байгаа. Нөгөө 550,000 руугаа ортож байгаа шүү. Ийм л одоо төр засгийн бодлого явна гэж баймааргүй юм.